Орой мэдрэгүй үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн даваргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчлонд анхаарлаа хандуулно. Цагаан сар 2020 үзэсгэлэн удаадаа цуцлагдлаа. Элтэй өрхийн шалгалтын онлайн бүртгэл өнөөдөр эхэллээ. Амгийн онцгой комиссийн шийдвэрээр Батбэрчгөө өрхийн эрүүл мэндийн төв шинэ Pro Box машинтай боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулно. Мэдээ эхлэж байна. Бүгд нарамт хэдэд ард усад гарсан коронавирусын улмаас Монголын онцгой комиссийн шийдвэрээр 1-р сарын 27-наас 3-р сарын 2-ын хүртэл олон нийтийн хамтсан арга хэмжээ зохион байгуулахыг хориглосон. Тэгвэл энэхүү шийдвэрийн хүрээнд Улс аймагт жил бүр уламжлалхан зохион байгуулагддаг сар шин 2020 үзэгслэн худалдаа цуцлагдсныг аль биесээр мэдгэтлээ. Манай аймагт жил бүрийн сар шинийн баярыг тохиолдуулан цагаан сар үзэсгэлэн худалдааг уламжлал болгон зохион байгуулдаглаа. Энэ жилийн сар шинийн үзэсгэлэн худалдаа цагаан сар 2020 нэртэйгээр 2-р сарын 14-нөөс 2-р сарын 17-ны хооронд зохион байгуулахаар төлөвлөж байсан ч бүгд найрамдах хятад ард улсад гарсан коронавирусын улмаас Монгол Улсын онцгой комиссийн шийдвэрээр олон нийтийн арга хэмжээг цуцалж хөл хорой тогтоосонтой холбоотойгоор цагаан сар 2020 үзэсгэлэн худалдааг энэ жил зохион байгуулахгүй болохыг аль биесээр мэдгдлээ. За жил бүрийн уламжлалт болон зохион байгуулагдсан цагаан сар үзэсгэлэн худалдаа 2020 оны 2 сарын 14-наас 17-ны хооронд зохион байгуулах төр төлөвлөлн одоо зар сурчилгаа явагдаж эхэлсэн байсан. Гэтэл одоо бүгд нэг хятад ард улсад гарсан коронавирусын улмаас одоо энэ олон нийтийн хамруулсан үйл ажиллагаа одоо бүгдийн цуслагч байгаа. Миний энэ арга хэмжээнд зориулаад хүнс хөдөөж чадах яамнаас 20 оны 1-р сарын 23-нд үзэсгэлэн худалдаа зохион байгуулахыг одоо бүх олон нийтийг хамруулсан төрөл бүрийн арга хэмжээ зохион байгуулахыг төр хугацаагаар хязгаарлах шийдвэр гаргасан байгаа. Иймд энэ жил манай Өвсөн аймаг зохион байгуулагдах цагаан сар үзэсгэлэн худалдаа маань бас энэ шийдвэрийн дагуу цуцлагдж байна. Энэ вирусын тархалтаас хамаарад олон нийтийг хамруулсан бүх нийтийн үйл ажиллагаа бүгдийн цуцлж байгаа. Тийм учраас энэ жил үзэсгэлэн худалдаа болохгүй болцсныг одоо олон явсаар мэдэгдэж байна. Улсын онцгой комиссийн шийдвэрээр цагаан сартай холбоотой олон нийтийн арга хэмжээнүүд болон цагаан сарын бүхэн барилдааныг хориглон сар шинийн баярыг гэр бүлийн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлэх шийдвэрийг гаргасан билээ. Үүнтэй холбоотойгоор цагаан сар 2020 үзэсгэлэн худалдаач мөн адил хойшлогдож байна. Дараагийн мэдээ 2020 оны элтэй өрхийн шалгалтын онлайн бүртгэл 2-р сарын 10 буюу өнөөдөр эхэллээ. Бүртгэл ирэх 4-р сарын 15-ны 18 цаг хүртэл үргэлжлэх юм байна. Могол улсын хэмжээнд ихтэйд сургуульд элсэгчдийн сурах ерөнхий чадвар мэдлэгийн төвшинг тогтоох зорилготой 2020 оны элтэй өргийн шалгалтын онлайн бүртгэл 2-р сарын 10 буюу өнөөдөр 9 цагт эхэллээ. Бүртгэл ирэх 4-р сарын 15-ны 18 цаг хүртэл үргэлжлэн өнгөрсөн жил манай аймгийн хэмжээнд 920 гаруй хүүхэд элтэй өргийн шалгалт өгч байсан юм. Элтэй өргийн шалгалтанд 2020 онд ерөнхий боловсролын сургууль төгсөгчдөөс гадна Монгол улсын ихтэйд сургуулиудад эсхийг хүссэн хүн бүхэн оролцох боломжтой. Элтэй өрхийн шалгалтанд элсэгч нь өөрийн бүх мэдээллийг үнэн зөвөр бөглөх шаардлагатай бөгөөд энэхүү мэдээллүүдэд тулгуурлан таны дүнгээ эргэж мэдээлэх ерөнхий шалгалтын батламж хуудсыг хэвлдэг. Онлайн бүртгэлийн төлбөр тооцоог арилжааны банкны интернет гүйлгээний эрхтэй төлбөрийн картаар хийн. Шалгалтын бүртгэл 2020 оны 4-р сарын 15-ны 18 цаг хүртэл онлайнаар хийгдэх бөгөөд бүртгэлийн хугацаа цагийг сунгахгүй нэмэлт бүртгэл хийх боломжгүй гэдгийг боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамнаас анхааруллаа. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар Сайхан өнөөдөр бүх нийтэд танд нуриалга гаргаж халдвар төвчнөөс үрдчлэн сэргийлэх талаар зарим арга хэмжээний тухай захирамж гаргалаа. Уг захирамж томоо тус төвчин болон коронавирусын халдвараас үрдчлэн сэргийлэх ажлын хүрээнд нийтийн эзэмшлийн болон үйлчлэгээний газар орон сууцны орчны газар цэр шүлсэн хаяхгүй байх, ил задгаа бий засах болон хог хаягдлаар орчныг бохирдуулахгүй байх, мөн нийслэл хотод үйл ажиллагаа эрхэлж байгаа бүх аж ахуй нэгж байгууллагууд 50 метр хүртэлх газрын цас, мөс хог хаягдлыг цэвэрлэх ариун цэврийн нөрөөгөө өндөлдөргүй ашиглуулахыг үүрэг болгочээ. Захирамжийн хэрэгжилтэд хяналт тавьж олон нийтийн газар биеэ зүй бусаар авч явсан иргэнд зөрчлийн үйлийн дагуу хариуцлага тооцож ажиллахыг нийслэлийн цагдаагийн удирдах газар болно. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын удирдлагуудад даалгачээ. Баянзүрх дүүргийн нэмдэгт өнгөц сая коронавирус илэрч хөл хорой тогтоож байна. Гэх мэдээлэл 2020 оны 1-р сарын 25-ны өдөр өөрийн Facebook цахим хаягтаа нийтлсэн иргэнийг
Баянзүрх дүүргийн цагдаагийн газрын 1-р хэлтсээс олж тогтоон холбогдох шаардлагыг явуулж байна. Худал мэдээллийг нийтэд дэлгэсэн иргэн ЭЭГ Монгол Улсын зөрчлийн тухай хуулийн 6-гийн 21-р зүйлийн 1-р хэсэгт зааснаар 2 сая төгрөгөөр торгож арга хэмжээ авч ажиллажээ. Ийм дэргэд та бүхэн коронавирустай холбоотой худал ташаа мэдээлэлд итгэхгүй байж, энэ талын мэдээллийг албаны их сурвалжаас авч байх. Нөгөө талаас нийгэмд худал ташаа мэдээллийг зориудаар тарааж, иргэд олон нийтийг төөрөгдүүлвэл зохих хуулийн дагуу хариуцлага хүлээлгэн гэдгийг цагдаагийн байгууллагаас анхааруллаа. Он гарсаар улсын хэмжээнд эхний 1 сарын байдлаар 385 удаагийн аюулт үзэгдэл, ослын тохиолдол бүртгэгдэн, үүний улмаас 14 хүн амьнаас алдаж, 123 толгой мал амьтан хорогдож, 1.4 тэрбум төгрөгийн бодит хохирол учрсан байна. Аврах хор үржигийг арилгахад онцгой байдлын байгууллагын болон бусад байгууллагын орон нутгийн нийт 2616 хүн 536 техник хэрэгсэлтэйгээр ажиллаж, 213 хүний амьнас төр байгуулах, аж ахуйн 1 жирэгдийн 7 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг аварн хамгааллаа. Харин гамшигтай тэмцэг хор үршгийг арилгах ажилд онцгой байдлын байгуулах болон орон нутгаас 19.1 тэрбум төгрөг зарцуулсан байна. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад гамшиг аюулт үзэгдэл ослоос аварсан хүний тоо 711 буюу 75%, эд хөрөнгө 19.1 тэрбум төгрөг буюу 48% тус тус өссөн үзүүлэлттэй байна. Тээврийн хэрэгслийн 7 дуудлагад 41 хүн 10 техник хэрэгсэлтэйгээр ажиллаж, автомашин техник хэрэгслийн нийт ангид хавцуулагдсан 6 хүнийг аварч 2 цогцсыг цагдаагийн байгууллагад шилжүүлэн өгсөн бөгөөд цогцс гаргах 9 дуудлагад нийт 50 хүн 9 техник хэрэгсэлтэйгээр ажиллаж, 9 цогцсыг ослын голомтоос гаргаж цагдаагийн байгууллагад шилжүүлэн өгсөн байна. 2020 оны 1-р сарын байдлаар аюулт үзэгдэл ослын улмаас 14 хүн нас орсон байна. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 2 буюу 1.7% өссөн байна. Нийт нас барсан 14 хүний 12 буюу 86% нь эрэгтэй бөгөөд үүний 11 буюу 22% нь объектын галт төмөрт өртсөн байна. Нас баралтын 93% объектын галт төмөр 7% бичил уурхайн осол эзэлж байна. Энэ нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад объектын галт төмөрт өртөж нас барсан хүний тоо 63% өсөж бичил уурхайн осолд өртөж нас барсан хүн 4 дахин буурсан үзүүлэлттэй байна. Хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор урамшуулдаг жил бүр олгодог. Энэ онд ноосны урамшуулалт 22.6 тэрбум төгрөг тусгасан байна. Үүнээс боловсруулах үндэсний үйлдвэрт тушаасан ноосонд буюу нарийн наривтэр болон малын үржлийн стратеги төлөвлөгөөнд багтсан аймаг суманд үржүүлж байгаа бүдүүвтэр хонь тэмээний ноосыг килограмд 2000 төгрөг болгоно. Харин бусад бүс нутагт үржүүлж буй бүдүүвтэр болон бүдүү хоньны ноос килограмд 1500 төгрөг олгох юм байна. Засгийн газрын 2-р сарын 4-ний хуралдаанаар нэмэгдсэн нөтгийн албан татварын урамшууллыг буцаан оруулалтын асуудлыг хэлэлцэж, 2020 оны 2-р сарын 10 буюу өнөөдрөөс эхлэн иргэдэд олгож эхлэхээр шийдвэрлэсэн байна. Энэ дагуу өнөө өглөөнөөс эхлэн иргэдийн баталгаажсан дансанд шилжиж эхлэхэд байна. Нийт буцаан олголт авах иргэдийн 359,170 иргэний 14.9 тэрбум төгрөгийн буцаан олголтод эрсдэл тооцсноос 996 иргэнд 2.1 тэрбум төгрөг системд хянагдж байгаа төлөвтэй байна. Нэгдсэн нүртгийн албан татварын тухай хууль болон сангийн сайдын тушаалаар батлсан журмын дагуу 911,707 татвар 146 тэрбум төгрөгийн албан татварыг баталгаажуулж дуусжээ. Албан татварын урамшууллын буцаан олголтыг олгохдоо тухайн бараа ажил үйлчлэгээний худалдан авалтан нэмэгдсэн өртгий албан татварын тухай хуулийн 5-р зүйлийн 5-1-д заасан нөхцөл шаардлагыг хангасан эсхийг батлагдсан шалгуур үзүүлэлтийн дагуу эрсдэл тооцсны үндсэндээр баталгаажуулдаг бөгөөд 2019 онд цахим төлбөрийн баримтын системд бүртгэгдсэн 911,707 иргэний 485 сая баримтаас 20,000 иргэний 16.8 сая баримтыг мэдээлэлд системд автоматар эрсдэл тооцжээ. Түүнчлэн 996 иргэний 2 тэрбум төгрөгийн урамшуулдаг эрсдэлтэй гэж тодорхойлно нэгтлэн шалгаж байгаа бөгөөд тухайлбал бараа ажил үйлчлэгээний борлуулагч тухайн аж ахуй нэгжид ажилладаг этгээд бодлогоч нэрв нэгтлэн бодлогоч гихмэд иргэдийн худалдан авалтад цахим төлбөрийн баримтыг олгохгүйгээр өөрийн нэр дээр их хэмжээний баримт бүртгүүлэх иргэдийн баталгаажуулаагүй өндөр дүнтэй баримтын мэдээллийг хууль бусаар олж өөрийн нэр дээр бүртгүүлэх худалдан авалт хийгээгүй боловч өөрийн компани ашиг алдагдлалд нийцүүлэн жилийн эцэст өөрийн компаниас ийм баримт гаргуулж бусаа олголт авахаар баталгаажуулах гихмэд хууль зөрчсөн үйлдэлүүд илэрсэн татварын алба нэгтэлж хуулийн хэрэгжилтийг хангахаар ажиллаж байгаа юм а.
Дараагийн мэдээ. Улаан сумын дөрөв өрхийн эрүүл мэндийн төвд 2011 онд парк шинэчлэл хийснээс хойш дахин парк шинэчлэл хийж байгаагүй бөгөөд зарим өрхийн эрүүл мэндийн төвийн машинууд эвдэрч явах боломжгүй болсон байна. Тэгвэл өнөөдөр аймгийн онцгой комиссийн шийдвэрээр Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төвийн машиныг шинэчлэн шинэ Провокс машиныг аймгийн удирдлагууд гардуулна өглөө. Аймгийн онцгой комиссийн шийдвэрээр гамшигаас хамгаалах сангийн хөрөнгө оруулалтаар Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төвд парк шинэчлэл хийлээ. Ингэснээр 2011 оноос хойш хийгдээгүй томоохон шинэчлэл болсныг аймгийн удирдлагууд онцлон хэлж байсан юм. Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төв нь наслагдсан бүс нутгийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчлэхийг үзүүлдгээрээ онцлогтой юм. За, Усан аймагт маань Улаан Өмнө суманд дөрөв эрхийн эмнэлгийн үйл ажиллагаа явуулдаг. Эмнэлгийн анхан шатны тусламж үйлчлэхийг үзүүлэхэд тэр хүмүүст маань эмнэлгийн багш тоног төхөөрөмж боловсон хүчний асуудал маш чухал байдаг. Тэгээд энэ жилээс болвол засгийн газраас өрхийн эрүүл мэндийн төвүүдийн санхүүжилт маань 50% нэмэгдсэн байгаа. За, энтэй холбоотой аслагдсан цэгд одоо хөрч үйлчлэхэд бид нар Улаан Гом сумын харьяанд багийн эмчнэр маань байсныг өрхийнхэн эмнэлгийн одоо өрхийн эмнэлэгт нь бол харьяалуулж ажиллаж байгаа. Тэгэхээр бид бүхэн яг Улаан Гомын тойрогт одоо 8-2-р гээд хөдөөгийн малчин иргэдийг хамруулсан одоо баг бол бас байгаа. Тэгэхээр энэ наслагдсан иргэддээ бид нэр ялангуяа өвлийн үлрэл томоогийн өвчлөл их за хүүхдийнхаа эргэлт тойрол ихийн хяналт гээд маш олон одоо эмнэлгийн үйлчлэгийг иргэндээ хөрч үйлчлэх одоо ийм олон асуудлууд байдаг. Энэ асуудлыг шийтгэхэд унаа машины асуудал маш чухал байгаа. Одоо 2011 онд өрхийн эмнэлгүүдэд өгсөн машинаас хойш парк шинэчлэлтүүд бол бас хараахан одоо өрхийн эмнэлгүүдэд бас хийгдэж чадаагүй. Нэг өрхийн эмнэлэгт нэг машин өгсөн. Одоо өнөөдөр Батөрчгөө өрхийнхаа эмнэлэгт бид нэр Провокс машиныг бол бас аймгийн онцгой комиссаас шийдвэр гараад өгч байна. Ягаад гэвэл одоо яг энэ 1-2-р үйлрэлт бол иргэдийн дунд тийм ээ ялангуяа бага насны хүүхдүүдэд эмнэлгийн тусламж үйлчлэгийг ойртч хөрөх асуудал маш чухал байдаг. Хүүхдийн эндэгдэл бол ялангуяа 1-2-р үйлрэлт их гардаг. Ягаад гэвэл 1-2-р үйлрэл маань өвлийн хүүхдийн үйлрэл за маш олон баяр ёслолууд байдаг. Малчтын мал төлөлд нүүдэл суудлын гээд маш олон асуудал байдаг учраас хүүхдтэд одоо анхаарал хяналт тавих тэрэнд одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг одоо хөргөж үйлчлэх энэ асуудал маш чухал байдаг. Тийм учраас бид нэр энэ асуудлыг шийдвэрлэж бас Батөрчгөө өрхийн эмнэлгийн машины маань парк шинэчлэлт асуудал бол бас гарсан учраас бид өнөөдөр энэ шин машиныг гардуулна гэж байна. Тэгээд өрхийн эрүүл мэндийн төвийн ажил үйлс маань өдрөг байж иргэдтэй хөрөх тусламж үйлчлэгээ сайжиж эрүүл мэндийн салбарын ажлын чанар хүртээ юмж одоо энийг дагаад бас дээшлэнэ гэж бол бас хэлж олно гэж бодож байна. Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төвд Улаан Өмнө сумын 2-3-5-4-11-р багийн иргэд хамрагдана эмнэлгийн тусламж үйлчлэгийг авдаг. Өмнө нь өгсөн автомашины эвдэрч 2 сар гаруй эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг багийнхаа иргэдэд хувийн машиныг ашиглан хөрөгдөг байсан талаар Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төвийн дарга хэлж байсан юм. Парк шинэчлэл хийгдсээр иргэдэд анхан шатны тусламж үйлчлэгийг үзүүлэхэд хөндрөлгүй болсон бөгөөд гэрээний эргэлтийг сайжруулах тал дээр ихээхэн анхаарч ажиллагаа хэлсэн юм. Мөн аймгийн онцгой комисс болон эрүүл мэндийн газар Улаан Өмнө сумын удирдлагуудад баярлаж талархсанаа илэрхийлж байна. За, өнөөдөр томоогийн дэгдэлтийн үед мөн шин коронавирусын өвчлөлийн үед бол бас манай өрхийн эрүүл мэндийн төвийн машин маань нэвтэрсэн байсан. Тэгээ бид нар бас анхан шатны тусламж үйлчлэгээ чанартай хөрөхийн тулд болов хувь хүний машинаар ингээд тусламж үйлчлэг 2 сар гаруй явуулсан. Тэгээ өнөөдөр маань аймгийн онцгой комиссоос манай өрхийн эрүүл мэндийн төвд одоо ингээд шин машин бэлгэлж байгаад бол бид нар бас баяртай байна. Одоо бид бас ингээд аймгийн онцгой комисс болно. Аймгийн засаг дарга эрүүл мэндийн газрын дарга Улаан Өмнө сумын засаг дарга нартаас баярлалаа. Бидний анхан шатанда тусламж үйлчлэгийг бол хүрэхэд бол тулгунтаж байгаа асуудлыг мань шийдвэрлэж өгсөнд бол бас бид нар баяртай байна. Одоо цаашдаа бид нар бас энэ шин гарч байгаа шин коронавирусын үед тийм бас гэрээ идэвхтэй эргэлтийг бол сайжруулах одоо 2-р багийнхаа иргэдэд очиж үйлчлэх тусламж үйлчлэгээ сайжруулахын тулд бид нараас машины асуудал тулгунтаж байгаа. Одоо ийм машины асуудлыг тулгунсан асуудлын маань шийдвэрлэж өгсөн учраас бид нар бас анхан шатныхаа тусламж үйлчлэгээг бол чанартай, хүртээмжтэй ард иргэдэд хүргэнэ. 2011 оноос хийгдэв үе автомашины шинэчлэл хийсээр тухайн багийн иргэдэд төрийн болон эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ төргийн шуурхаг хүртээмжтэй хэлбрээр хөргөх боломжтой болж байгаа юм.